М+ толиллуулж байна. Миний ажлын ноу хау. Зохиогч Цэдэвдамбын оюун гэрэл. Ажил мэрэгжлийн гаراءга ихэлж байгаа хэн бүхэнд зэргэл өв. Нами гүнсэн Болдотрын Ариунзул. аршил Залуус өнөдөр Монголдо ажилд орж чадахгүй. Тэдэнд ажил зааж өг цавтай эцэг их багш ховр болж. Ажил олж хийн гэдэг нь ажлын тухайн анхны мэдтгэхүүнг хэн бүхэнд бэрх зүйл. Тэр тусмаа ажлын дөрвүй залуусаа яаж ажилтаа болгох тухай бодогдох үед тэднийг янз янзын сургуул руу мөнгө төлж явууллаа. Ингэд гэрте мөнгө өөртөлж ирэх ёстой залуус тэтгэвриймээ өвө баг цалентай ээж аваар тодорхойгүй удаан хугацаагаар тижэлэгсээр л байдаг. Сургууд зааж өгдггүй. Зөвхөн тухайн ажлыг хийж үзсэн, хийж чадсан хүнээс суралцсан эрдмийг no-have буюу өвчлөөр орчвол яаж хийхийг мэдэж авлаа гэж нэрлдэг. Арди уламжлалд нэр томьёо. Ажил хийх дөр юм. Орчuo-ийн олон улсын менежментийн бүхэл сурах хүчигт энэ үгийг улс орон болгон орч улоггүй шууд англаар нь ноу хау хэмээн хэрэглэх болжээ. Оюутэндөө идэр уугантай нэг өдөр ярилцаж суутал энэ номыг гаргах шин санаа гинэт төрс юм. Сургууль төгсөөд ажил олж хий гэвэл яг юунаас эхлэх юм бэ? Та ямар ажил хийж байсан бэ? гэж уугаман асуулаа. Бит хонд маш энгийн үйлдэлтэй жижиг албанаас ажиллаж эхэлснээр ярьж байтал манай ангийнхан бүгдээ сургууль төгсөөд том газар, том цалинтай ажилд орно гэж мөрөөддөг. Гэтэл та яаж яваад тэр жижиг ажилласаа өдөө зэрэгт хүрсэн бэ гэж асуув. Оюутны дүүгийн энэ асуултын дараа залууст ажлыг яаж хийх нөөх хавг бичиж өгөх нь чухал юм байна гэж шээдс юм. Дараа номийнхаа ихний хідэн хуудсыг надаас ажил мэрэгжлийн талар зөвлөгөө хүсж имейл бичсэн мөнх дэлхэр гэдэг оютанд илгээж уншуулад ийм нам ч ам тусалж чадах уу гэж асуусан. Оюутан хэд хоног таагжиг олсноо. Та номоо хурдан хөвлэн гаргах хэрэгтэй шүү. Би таны номын анхны уншигчдийн нэг байхаа амлаж байна. Ямар нэгэн саа тохиолдоход таны номоос үлгэржишээ аван урам зориг эрч хүчтэйгэр хэрэг зөргө бүтээх болсон. Авин тань хийсэн үгнүүд надад зөриүлгэсэн юм шигэл санагдла гисэн дог хүүхдээ хариу бичсэн байла. Энэ хүн номонд да өөрийнхөө гүйдгэж байсан улс төрийн элдвэ ажлын талаар бичсэнгүй. Улс төр альбан тушаалгүйгээр амьдрах олон гарц хорвоо дэр байгааг өгөөлх нь миний номын нэг зөриүлг юм. Ном их мань уншаад миний хизээж хийж чадахгүй бусд ажлын ноу хауга хүмүүс дилгэж залуустайгаа хуваалцсан ном гаргаасаа гэж хүсэж байна. Өчнө нь ноу хаугаар баялаг нийгэмд ажилчдийн хөдөлмөрийн бүтэмж өндөр байдаг. Ноу хауга хойч үеигээ хуваалцдаг нийгэмд хүмүүс нэг доорог хий ирэгсээр л байдгийн. Монголын нийгэм хурдцтай хөгжил рүүгээ жолоогоо эргүүллээ. Ээмс эцэг ихчүүд бед туулаад өнгөрүүлсэн ажлынхаа нөөх хавг харамгүй хуваалцаж залуусаа эрч хүчтэй бүтээмж өндөртэй болохт нь туслах цаг болжээ. Өөрөөс нь зөвшөөрл аваагүй оруулсан зарим хүний тухайн мэдээллийг бичгтээ нэрийгөө өөрчилсөндөө хүлцэл өчээ. Зохиогч Цэдэв Данбийн оюун гэрл. 1-р бүлэг. Туслах нэгтлэн бодохч Анхны хань Батэртэнтэ те гэрэлсэмэн хэтэрхи хурдан тасалдаж горхон сартаа хөтэйгээ өнчөн хоцорсноос хойш яг нэг жилийн дараа буюу 1988 оны зун миний ажил хөдөлмөрийн гараа эхэлсэм. Дээд сургуулаа Улаан дипломтой төгсөөд иртэл наадад Улаанбаатар Эрдэнтед ажиллаж дарга болох Төвд ажилт дэвших сандыг материал техникийн хангамжийн улсын хорооны боловсөн хүчин содном замц химэх ах Монгол ордын хувьсгалт нам төлсөх болзолтойхоор тавьсан бilé. 22 хоногийн настай миний би тэр үед үزل бодлын хувьд Монголд ганцаарх нанойлж өндсөн хууляр тахигцэн тэр намд элсхий гэсэн хатуу бодолтой байсан тул байр хотын амьдрал альпан тушаал дэвших гэдэг сандыг хүлээж авалгүй өөрийн зоргоор амьдрах шийдвэр гаргасан бilé. Энгээд төрсөн нотог Хөвсгөл аймагтаа ярээд материал техникийн хангамжийн удирдлах газар химэх бооны худалдааны байгууллагаас ажил сургалахад туслах нэгтлэн бодогч химэх албанд намайг томиллов. Дээд сургалаа дөнгөж төгссөн надад таарсан хамгийн гоё ажил энэ байлаа. Ягт гээвэл би ямарч ажил хийж үзээгүү хүн ууцраас хамгий амарха хамгийн амархан ажиллал хамгийн сайхан байв. Гадаадын дээд сургалт төгсөж ирэнгүүт Дунд сургуулийн хүүхдч хийч хэр хэлбрхан бөгөөд даг цалентай ажил тамлигдсэнийг мань үеийн нүхэд гайхаж хотсоорын газар том байгуулахд үлдээх санал тавьж байсан явмны боловсон хүчний үгийг сөрөн сөрөн хөтөө нутагтаа ирсэнд уур чир мэд хүмүүс халаглаж байв. "Гэ чи мунч амдрал мэдхгүй байна да?" гэдэг үгийг олонтаа сонсхон зэрэгцээ бас зөвөө зөв зу, өөрийнхөөроо явж юм үзэж нүд тайл гих хүмүүс ч байлаа гэвч ажлын их талаад хүссэн газараа ирсэн маань надад дэндүү таалагдж байсан. Би юу хийх вэ гэвэл өтөржөнгөө тооны машинаар нэмэг хасах, өржүүлэх, хуваах, ховлох үйлчлэл хийдэг. Хөвсгөл аймгийн материал техникийн хангамжийн удирдлах газрын химжинд өдөртөө хийгцэн 8 гүйлгэ бүрийн падан дээрх тооцоог эргэж нэгтлэн хүснэгтэд буулгах ажлыг тооцооны нэгтлэн хийх бүгд Таатын нэгтлэнгийнхаа буулгасан хүснэгтийг нэмж дүгнэх ажлыг л хийнэ. Юу ч бодохгүй, ямар ч хийдвэр гаргахгүй. Тааны машинаар таа бодоод зөв хариу гаргах л миний үндсэн ажил байв. 3 сар ийн ху ажллаа. 3 сарын турш ажилда цагтаа ирж, олон хүн суудаг өрт том харанхуй заалны үүд хэсэгт байрлах хуучин сарампай ширэндээ суув. Шеренүүд мань урт тий уртлангооны ард байрлах учир царайз ус сайхан уухаг нь гаднаас ирж байгаа үйлчлүүлэгч төрбүр анзарамгэ. Шеренийхээ эвдэр хийдүү хаалхыг түлхөөрдөж тооны машина гарган надд зориулж ширен дээр овоолсон цаасыг нэг, нэг нэгээр нь авч тооцогн нэгтлэн. Нэгт цаадс үүдэг ажил болохоор энийг нэгтлэн гэж байгач юм шиг. Хүнти оخت харъцахгүй бөгөөд Миний ганц хань бол ногоон гэрлэр өөдөөс өөрөр дүнгээр өөрчлөгдөн гялалзах тоонод бүлгөө. Нэг өрөөнд цудаг бусад ажилтнууд мань Неров таоцооны нэгтлэн мэрэгжэлтэн хүмүүс бий. Нервод бараа ирлээ, бараа олгыг гээтл хараад явчихна. Мэрэгжэлтнүүд хүмүүстэй харьцаж бараа зарад л, бараа хүлээж авч шалгаад л, гэрээ хийгээд л баян хүмүүстэй харилцаж инээлдэн. Харин бидний хідэн нэгтлэн хажууд нь юуж болж байсан цааш шагаагаад анхаарлаа үл ядлаас бүрэн тасалж үйж ажлаа хийн. Хэрв анхаарлаа төвлөрүүлж сураггүй байсансан бол нэгтлэн гэдэг ажлыг хийж огт чадахгүйжээ. Олон хөөгттэй айлд өсөж, жижиг гертэ бөөгнөрөн шууганд донд гэрийн даалгуураа хийж өссөн шууганыг үл тоон анхаарлаа төвлөрүүлэхээс аргагүй орчин нөхцөл дадалман нэгтсэнгийн ажлаа гайгүй хийхэд тусалж байла. Шيرين дээр цаас овоор өгөхгүй уд. Харин байгууллагынхаа зааланд орж, тенс тоглон, гуан зентэр орж хүмүүстэй танилцж, гангер гонгер ярьна. Нэг удаа инхү суутл манай байгууллагын ахлах нэгдсэн аюрзанэгч намайг дуудав. Чи дээд сургал төгссөн хүн өчнийн олох байлгууд. Надад планс гаргахд туслаад орхоч гэхэд би дуртай зөвшөөрч түүний өрөөнд орлоо. Ахлах нэгдлэнгийн өрөө мөрөөдлийн кимээр орчин байлаа. Ганцаархнаа нэг өрөөнд цуугаад том ширээн дээр цааснуудаа оволж є. Төүний ажилд хинч саад болохгүй нь сайхан. Ахлах нэгтлэнгийн надад өгсөн тооцооноо гараар жирээжл нэмбайлан битсэн баланс вэ. Нэгтлэнгийн ажил хийхэд анхаарал төвлөрөх чухал болохоос сэтгэл хөдлөл баг хэрэггүй гэж өдий болтол боддож байсан. Гэтэл балансын хідэн тааг нэмж ихэлэхэд зүрх сэтгэл хачин болж байна. Өчрөнтэнд байгуулгын бүх зардлыг хассны дараах цэврэорлог, торгуул, татвар, ашиг алдагдл гэх мэт үгсдээ анх таарв. Бодож байгаа тоогоо тооны машинд хийхдээ өөрөнгө ирэхгүй дуу алдлаа. Учир нь манай байгуулга 3хан сая төгрөг орчмын яг тодорхой дүнг мэдээж сайн санахгүй юм л та. Цэвэр ашигтай ажилласан бөгөөд түүнээс 96 хувийн татвар төлжээ. Өнөөс 66% нь явмын татвар гээх бөгөөд улсын төсөвт аваад явж гэж. Харин 30%ийг нь орнотгийн татвар химэн Хөвсгөл аймгийн төсөвт шилжүүлсэн гэж. Үлдсэн 120 сая төгрөг орчмын үлдэгдэл ашгийн манд 70 орчим хувийг гэрээний торгулд төлсөн байна. Ингээд манай байгууллаг ЧУА 36 сая орчим төгрөгтэйл үлджээ. Энэ мөнгө манай байгууллагын хамт олонд зориулагдах мөнгө. Энэ мөнгөөр бид жилдээ хэрэглэх хүнсний нөгөөгөө тарьж болно. Улсын төлөвлөгөөнд цаагатаггүй бас бус хэрэгцээгийн ханган. Бүгд найрмдах Монгол ард улс боيو. Манай улсын төвлөрсөн төлөвлөгөөгөр хөвсглийн хангмжийн хоёр ажилтан гэрлэн гэх мэт зүйлийг урттчлан харж чаддгүй учраас энэ л мөнгө байгуулгад хэрэгтэй үед нь тэтгэмж, тусламж, бэлгэний мөнгө болон хэрэглэгдэнэ. Ахлах нэгтлэнгийн өрөөнд бодсон таа то, толгоноос хідэн цагийн турш гардаг гэртэ харайт чинь тухай ботод вэ. Яахаара бид ийм их татвар төлж, яахаара ийм их мөнгөйг торгуулд төлдөг байнаа гэж толгой гашлах болов. Торгуул төлсөн мөнгө ядахтаа бидэнд үлдсэн бол их мөнгө юм а. Энэ өдрөөс хойш ажил маань надад зүгэрний тооны машин цаас хоёр биш, харин мөнгө, хөрөнгө, хүмүүсийн амдирал харагдаж эхэлсэн юм. Өмнө байга тоого урд нь юуч бодлогүй 4000ыг үрж чинь 10, үрж чинь 60%, 32400 гэж боддог байсан. Харин ашиг алдагдал химэх баланс гарахнаас хойш өнөөх 4000 бол 1 тонн элсэн чихрийн үн. 10 гэдэг нь чиргүүлттэй зил 130 машины даах ачих хэмжээ. 60% гэдэг нь нийт үнийн дүнд дүн үзүүлж байгаа улсын татас гэж ойлгож уншдаг болов. Хүнсний үйлдвэрт гөөхө хийхин тулд хэрэгдэлсэн чихрийн үнийн 60%ийг улсаас хөнгөлдөг учраа 1 тонн элсэн чихрийг хүнсний үйлдвэр гэдэг айл 40000 төгрөгөөр биш 1600 төгрөгөөр худалдан авсан байдаг вэ. Энэ мэт хөнгөлөлтийг ашиулжлгээний бараа хэмээх дааву, дайлам, цуу янбу хүнсний бүх төрлийн бараа гутал хувцс хийдэг арьс ширхэнд өзүүлнэ. Дайлам бэндел цагау ултай гутал Цоямбо гэрээний бүрээсийг ахын үйлчилгээний газар химэх улсын өмчийн үйлдвэрт хямдруулсан ийм материалуудаар үйлдвэрлээд хэрэглэгч бидэнд хямд үнтэй зарна. Бүгд найрамдах Монгол Ард Улсын цэрийн ганц хувь ёсны монополь бизнесмен болсон Төр гэдэг үйлдвэрлэгч ийхүү банкны алдагдлтад ажиллаж байгааг туслах нэгтлэн бодогч БИБэр өдөр бүр тооцож, дотороо халгалж яагаад Төр ашигтай үйлдвэрлэл явуулж болдохгүй юм болов? Энийх алдагдлыг ёогаар нөхтгөх юм болоо гэж гайхаширдаг байв. Мэдээж тэр их алдагдлыг төлдөг ганц их сурулж байла. Энэ бол зөвлөлт социалист бүгд нийрмдэх холбоот улс химэх хойд хөрш бөгөөд коммунист тогтцооны лидер ор юм. Монгол улс тэрхүү лидрийн нийрмдэлд дүүж дэлхийн бусад оронтой харилцахгүй хаалттай коммунист байх улс төрийн өргөдөд ингэж ертөнцөөс таслагдсныхаа шанд өвч төчнөө зэélyг ганцхан өдөрт нь чиглүүлэгч хөршөөс авч үйлдвэрлэлээ алдагдaltaй явуулдаг байжээ. Тэр их зэлийг хочмын их хөр химэн нэрлсэм. Ганц үлэсбос, ул, Монгол чуулс бас коммунист тогтолцоотой бүх орны эдийн засаг инхүү алдагдaltaй байсын. Тэр их хөр бол анханасаа коммунист улс төрийн тогтолцоог Монгол тулгахын тулд үүссэн өөр байсан тул хочмын түүнийг зөвхөн улс төрийн аргаар цайруулхаас өөр аргагүй болсон бэ. Гэвч туслах нэгтлэн биээр тухаид улс орны эдийн засгийн төр их эц төгсгөлгүй алдагдлыг яаж арилгах тухай цааш нь гүнзгирүүлж бодоход ухаан хүрхгүй байсан учраас өөрийн ухааны хэмжээнд нэгэн шин санаа олоод байгуулгын даргын өрөөнд өсрөн орлоо. Өсөн зах цухаасаа бууралдаж эхэлж байгаа дунд насны логкер бийтэ. Нүдний шүлээ хамрын үзүүртэ тогсон дараг мань өрөөний хойморт том дептертэ ямар нэгэн зүйл хичээнгүйлэн бичиж сув. Батч чулуун дарга нэг санал байна. За суугаад яэрэр. Манай байгууллага ашиг орлого 3а 4 дахин нэмэгдүүлэх боломжтой юм байна. Яаж тэрв? Ерөөсөл нэг чуда гэрээг зөрчөхө болчих юм. Гэрээ гэдэг зүйлийг хатуу баримтлж сахилгах батыг сайжруулах юм бол манайх их мөнгөтэй болох боломж байна. Тэгвэл тэр мөнгөөр хүмүүсийн орон сууцтай гэр хашаатай болгож болох юм биш үү? Наах хэч ю хэн бүхэн ярдгийн. Тэгэд би илдэггүй юм даа. Яаж би илэх юм бэ? Манай байгуулгад гэрээний цахилга батыг сахиулах нэгч хүн алга байна. Хуулийн зөвлөгч байхгүй юм шдэ. Тэм хүний цалинжуулах мөнгө бидэнд байхгүй шүү дээ. Өнөх гэрээний тургулаас хэмнэх мөнгнөөс цалинжуулж ялж шдэ. Нээр тийм. Гэж Батчулын дараг том дептрийнхээ шинэ хуудсыг эргүүлснээр баруун тийш налуулж бичдэг том бичгээрэ Ямар нэгэн зүйл тэмдэглэж авлаа. Тэгснээ нүдний шилээ засан. Чихөө тэр хотын хангамжийн газруудад гэрээ эрхийн мэрэгжилтен гэдэг ажил байдаг гэсэн. Тим ажиллаг хийж чадах уу? гэв. Яг юу хийдгийм болов? Гэхдээ би эчвэл сайн мэдхгүй л дээ. Бусад байгууллагаас судлаад үз. Ямар ч байсан гэрээний нөхцөл боловсруулдаг. Гэрээний биелэлт шалгадаг. Арбитражийн хурлын маргаанд байгуулгын өмнөөс оролцдог ажил байх юмстай ойлголо би тэр ажлыг тань хийж үзье ингээд 200 орчим төгрөгийн цалинтай байсан туслах нэгтлэнгийн ажлаа орхиод ганцхан өдрийн дотор цалингийн хэмжээ 500 төгрөг болон дээшлв надад тусд нь өрөө гарган өгч багцан дараг аятай төөхөнж авла гурван сар хагас туслах нэгтлэн хийхдээ тооны машинд оруулж байсан хідэн тоого төрөөхөндө бяцхан амьдрал тэмцэл уулган харч чадсан минь энэ хүү дэвших төлхөр болдгоо Аминчхан звүлгөө. Та уншиж сур. Хэрэг та таоноос амдрал, асуудал, ашиг, алдагдлыг олж харт сурвал ажилда ахиц девшил гаргах, нийгэмд ойлгоход хялбар болно. Сэтгэлээ өргөж сэргэг байлга. Бүдүүжэр Хүмүүс ягаадгүй цалуугаас бусдын төлөө санаа завдаг сэтгэлээ дөжрөөж хөлдөдөг. Бусдын төлөө, байгаль дэлхий хээ -хэ төлөө санаа зовхо болиж эхэлсэн үдрөөсөө л та хүнд хэрэггүй болох тийш хандна. Гэтэл ажилта байхын нүц ахиж девшийн түлхүүр нь бусдад тулгарсан асуудлыг шийдэж чаддаг байх явдал юм. Сэтгэл зүрхээ шаналгахгүйгээр асуудлыг шийдэх нь байтухай олж харагч чадваргүй болдог тул сэтгэлээ сэргийг байлаг.